çıkmıyor. Ne Bu kötü bir şey mi? Tabii ki. Ya, hiç yok. Oğlum, hiç mi tevdiklik yaptın? Sen mi За өнөөдрийн айлын холбоотын дугаар номер 5. Өнөөдрийн дугаарт Cherry Otko. Otko, Otko маань амласан ёсороо энэ удаа хамт явж байна. Та нар лайва хүлээсэн үү? Бид нэр арай оройтчлоо. Уучлаарай. Тэгээд. Тийм ээ. Hiç ne zaman bulduğum için. Bana kısa korunca kutuyum ha. Ziyah hitul alçın. En salık kumban za. 2000 koronzo. Za. Daima hülye çizim hümüz hirven. Zünden hüm bena. Yağmur yık hülye ve araminde araminde bugdarinde araminde. Araminde. Araminde araminde. Araminde araminde. 2000 koronzo hülye geldi. Dagi sayın batı çıkan o. Bugdarı sayın batı çıkan o. За өнөөдөр цөмөрөө гоё өнгөрөнө тэ айл холбоодаа сайхан хууч хөрөө суцгаа. Тэгээ өнөөдрийнхөө одоо айлын гэр эзэгтэд нь монсосоо нөгөө уламжласаараа топик кремийнх нь бэлгийг а гэр эзэнд нь эрэгтэд нь ногтоо. За тэгээд бяцхан хүүхдэд нь мэдээж бас монсын нуби мачкан. За ийм бэлгийнүүд төрсэн байгаа. За буун гин мана мана өнөөдөр бид нэг биш тавуулаа байгаа нэг том зочинтой яваа харах юм байхгүй дагаад ирсэн мана отхоогийн ингрийн зүйлд хамт явж байна нөгөө хөдгийн үлдэн бүт энийн завал амлахгүй байгаа ийм сайхан за за хэдүүл айлхаа гадаа ирсэн мана орцгоо тийм ээ бачи барьж агараа би бэлгээ бариад машин авчихсан юм шүү чи дэдлгээ юу хаагараа за манайхан хүлээж аваа 4000 нэг зүйл олцсон байна İdir çaklan uçucu ben. Unutur dağıtır idir onu ayırman. Ol mi yok hissin te? Bas emçe guha. Yo, la mana ayır hütte öbür hanga yapıcın o hani. Oy has mı hütte? Za. Za. За амралт өдөр айгүй гоё одоо хэд болж байгаа цаг? 8 цаг 9 цаг болж штэ бараг. Тэгэхээр гадаа ийм гоё. 20 цаг 49 минут гэхэд тасархаа штэ гадаа. Хүүе миний ус ямар гоё юм бэ? Хүүе. Гоё. Чи нөгөө салонаа дахиад хэлэх юм уу? Агни. Аста баатар. Бүхэн баатар. Энийг бас баатараа гэж хэлж байна. Наа үнэ. За ингэ бүдрэ хамтдаа айл руу орцгоё. За 5300 зул алсан байна. За. Та бүхэн мөн өнөөдөр бидэлтэй хамт байгаа юунод юуны юм комментд байна уншаарай. За комментд уншия. Яй нүдтэй чилтэл хүлээлээ гин. Уучлаарай. За өшөө юу гэж байна? Арай их хүлээлээ шүү. Сэник дуустал хүлээлээ л. Хадас хад сэнгэлж байгаа дүүцээ тий. Аа. За ямар гоё юм бэ? Өнөөдөр амар гоё өдөр байна. Гадаа их гоё юм. Одоо юм болцмоор болцсон байгаа тий. Залуучуудаа ингээл хөтөлцөөлээ. Тий. Бүрийн гигэлцээр. Гэтэ одоо нар буцаад 17 хоног үлдсэн юм шүү дээ. Бараг тийм шүү. Тэгэл өвөн шүү дээ. Тэгвэл хэдүүл өвлийн гуцсанда одоо 17 оны дараа орно шүү дээ манайхан. Тэний сүндгээс жаргаад авъя. Аа. Сага тий. Аль орцлээ. За уцаар ярьж гээ. Тий. За. Я энэ чи жирийн надаас яг намхан юм штэ. Яг үгүй шүү. Тийм үү? Жирийн готлмтлыг харчих чи. Гараа штэ. Йоо ямар. Йоо чи аа. Чи ямар эс юм бэ? Йоо. Надад өмсөх хуц болчихлоо. Яа яадаг ямар ч. Аа аа яа. Бүгд борот юм ачив шиг болчихлоо. Ямар хөөх юм бэ жири чи. Ати жирийг харуул татах юм. Аа. Хамгийн сонсон жири. За жири нааш алах та. Нааш алах та. Аа. Ямар гоорхи. Чи нэр амар гоорхи. Яг жери яг нөгөө яг юу шиг байна нөгөө. Болцмоор гас гадна яг 100 цагийн стил дарагдчихжээ шүү дээ чи яг. Чи шууд 100 болчих чи. 100 болчлоо тий. Яг 100 даа. Одоо жери маань сүлүү зурга ингэж хавуулаад байгаа за. Инкэр их хөндөр гарч байгаа. Яа.
Хав сайн болохыг тоолдог болсон шүү та хэдийг үзхийн тулд гинэ. Яасан гоё юм бэ? Баярлаа. 18 цагаас хойш хүлээгээд нарцлагын постыг хараад хоолоо хийчээд ирлээ гинэ. Одоо уусаа хараа. Яа айл ямар хол юм бэ? Айл ямар хол юм бэ? Оо ийш энэ. Оо бро. Чи өөрөө те биднэрт хэлэл дээ. Бид нар ирж байгааг юм чи яаж мэдхий? Зя коммент машин коммент машин коммент машин 8600 хүн үзэж байна. Ийм хурд 8000 гол олчих юм уу? Жири хөөрхөштэй гинэ. Үсгээд байна гин. За. Сайн уу? Сайн уу, сайн уу. Сайн уу, нашаа ороо манайхан. Манай уу ихсэн. Жири гин найз. Жири гин найзууд энэ хаан зүгээр. За одоо одоо нөгөө айлтаа оронгууд ямар хоол хийсэн байгаас гэж бодчих юм анахаа хоол бодох гэж байна. Хоёр хоол хийсэн байгаас бид ч амттай. Зөндөө. Орнома. Хоги хоол хийсэн юм. Тэгэхээр лайма жоохон оройд тулчлаа тий. Тий одоо бид нар тэгтээ ингээд орой болчихсон одоо хэдүүл эдэн штэ. Эдэн штэ. Шэмп хоол цөөн хийсэн байгаас гэж бодож байгаа та. Үгүй. Хэд дотор хайг байгаа. Нэг ч үгүй. Оо. Яагаад ч шинэ үйлдэл хийх гэж байна. За тийм нийт оруулаад. Аа за за. Эдгүүр давхар. Хийсэн давхар. Ер баг орчлоо доо бидний. Гөө гөө энэ харин энэ зарахгүй. За чи гараа баярлаа минь дөө. Баярлалаа. 1800 хаан юм бэ? Хоцорчлоо гэж бодлоо. Дөнгөж одоо ярьж шүү манайха. Тайм маань дөнгөж сайн эхэлж байна. Эхлээд удааг байна. Хоцроогүй шүү. Don't worry. Энэ мэнэ айх гэж тоосноос мэдэх юм аа. Юу гэсэн юм бэ? Don't worry. Йоо энэ нэрээ. Юу гэсэн юм бэ? Don't worry гэж чи бид доо. Don't worry чихчээ. Өөрөө битгүү гэж. Мэн дэше дахиад их гарах хэвээр шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Шатар гарчих юм уу? Алаа тэхүү энэ яагаад болох вэ? Яаж вэ? Йой. За 1800 хүн темка гацаад байна. Оюутан хоол гацаад байна. Оюутан гацаад байна. Тэр гацсан баха энэ сүлжээ онсон байж магадгүй лифт нь. За би явцсаар яж асуу ядаа чи аль хаалга юм болов. Оо. Би манай даа. Тийш юм байна. За. Нэг өдөгөө дуудараа. Тасалдаад байна, гацаад байна л гэд хүмүүс айгүй хөчөж чинь. Одоо сүлжээ нөгөө, сүлжээ унсан баха сая лифтэн дотор. Тийм баг. Сая лифтэн дотор сүлжээ унсан. За өнөөдөр ингээд хайлын хоолоо буутах гэж явж байна. Юм мэдээгүй явж байгаа. Сойсон байгаа. Сойсон байгаа. Ялангуяа чэрийг бити юм дээрээ гэж аль өдөр сануулсан юм дээр үстэй. Мэдээгүй. Миний аав хатчих чинь. Аа? Одоо хангалттай юм уу? Яаж юм уу хул хана нот. Хүл яхад үсэрлээд тийм шүү. Харин тийм. Ингээл шүү. Үгүй ээ. Яг хүл яхад шууд. Хүл цангаад хэлдэж тийм. Тийм. Яагаад гэдэг юм бэ? Хэлдэж шүү. Яагаад үл хэрчээ таны амин. Уршаад өөр сэтгэл лайв. 10k үзэж байна. За. Цөмөрөө тавлаа энэ аль дээр гоо 10000 гол ярьж шүү. Оо. 10 үстэй. Ийш 10000 тавлаа юм шиг 500 гоолаа. Үгүй ээ. 10000 тавлаа. Оо сайн уу. За сайн байцхан уу? За ямар ч сайн хайлтаа ороод ирлээ. 1300 та ирлээ. Сайн уу минь дөө? За бүгд эрэх л гараа хариудах нөгөө. Гараа шууд угаач. За сайн уу? Сайн байна уу? За сайн уу сэлэнгээ юу байна? За гараа угаач чи шүү. Үй юу вэ нүү? За юу вэ нүү? Ямар ямар харалтсан юм бэ? Энэ хар биш үү? Яг тэр ахсан бай. Хайгуу тэр хар хатараа үрэх хөө. Гараа аваадах чи манайхан. Зайлээ. Зайлд орж ирээд байна. Чандаж ирсэн уу одоо магад тийм миний. Гараа аваадах дараас нь гараа савндаж хаваагаад. Ваш ваш ваш. Тоо байнгээ дуусах. Натар. Ваш ваш ваш. Би. Гараа зүвлэг коронавирус.
We will be wash, wash, wash. За. За, шир хаа. Орой минь. За, айгуу байтал. Шууд шир асах, шир хаа. За, юу вэ нэг шин? Ийм ээ. Ингээд, ингээд чам. За, ажил, ажил хийстэй их байна уу? За, юу вэ? За, дэшээсээ. За, 11500 хүн чинь. За, манийхаа айлын бош, манийхаа айлын холбоотой гэдэг өрл оо урилгыг хүлээж авсан баярлаа. Тэгээ гэртээ хүлээж авч байгаад баярлаа. Баярлаа. Энэ их ажлынхаа ажугаар тий. Зам гаргасанд баярлаа. Оо, би ч одоо. Сайн байна уу? Яр хуй. Чи 11000. За, 11000. Машин зүгээр сэж байгаа шүү. За, энэ бяцхан бэбид нь бас хэлж байгаа шүү. За бэлэг өгөрөө харин өгөрөө маамагийн бэлгийг өө зүйтэй. За юу вэ цаана? Ажлууд нь сайн уу? Маскуудаа сайн машиндаа тайлаад үлдээсэн байгаа шүү манайхаа. Гадаа маска машиндаа тайлаад үлдээсэн байгаа. Маска зүгэж чил. Ха? За суцгаа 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 айлын хоолоо буудацгаа эхнээсээ гараад ий. Энийг манай секи чи угаасаа нөгөө аяг тав уу яа юу тоолчихсон. За суугаараа. Отгоос миний хар сууд энэ шиг. Ширээ их гой зарсан байна тий. Яас гоё юм бэ? Манай өнгө аяг сайн сайн хаал хийсэн. Би өнгө хайрлаг гоё гоё хаал хийсэн. Энэ нэг их таатай шүүхэн. Гэхдээ чи яг гоё штэ. Борцтой гэсэн юм байна. Тийш. За чи тийш. Үгүй тийх гэдэг тийш. Чи тийш. Арай тэндүү хурдан хаал хийлээ. За ингэ чи 7 хоног болгон хүмүүсийн стрессийг тайлж гоё энерги өгдөг гоё шүү лайв шүү. За ажил нэгэлсэн. Уулзалтууд нэгэлсэн. Харин нарны тос төрөх энэ нөгөө 100 настын шүүс гэлөө. Юу лээ? Хараа юу лээ? Нарнаас хамгаалт юм уу? Тийм гин. Тэгээд өнөөдөр тийм арга. Тэгэхээр ямар ч сайн найзхан авчихсан тортой биш тэр. Топи крем нөгөө юуны байгаа. Монсын ихтэй. Тинэс чи өдөржин наран тэнд байгаад явчихгүй. Тийм байхын. Аа, ихээр яг ялгараад харагдав. Ийм цахаа гэж. За 13000 үзэж чинь мэдлэрэ 13. Сайн байна цаа нуу үзэж байгаа бүх хүнд мэд төргийа. За тийм тийм энэ очоо хийдэ боллоо. Эхнэр нь ямар гоё бүсгүй вэ гэж чинь. За та нар маань мундаг шүү. Би удаа хаалсан. Юу болов? Та нар үзчихээ. Өмнө ороод удаах байх. Амгуурч чинь. За ингээд би төхөн зорьсон айлтай хүрээд ирлээ. Тэг өнөөдөр лайв маань магадгүй жоохон оройтсан бах буучлаарай. Тэг айлын хоолоо бууд нь одоо уламжлал ясаараа. Аа. Яа, ийм гой гой хоол. Ой, сайн байна. Өөрөө ирсэн юм байна. Бид нэг стори хийх надад. Хараа би гараа гоо. За тик. Энийг яасан гинэ? Секигч өөрөө ирсэн. Өчигдөр сторигоос нь хаалсан. Аа. Хийж байгаагаа стори хийсэн юм аа. Энийг бас өөрөө ирсэн тийм. Оо, тийм үү? Тийм. Секигч стресс гэр юм хийдэг гэсэн. Стресс гэр ээ. Өчигдөр би сториг нь историг нь хас юм л да. Тэгсэн чи манай маань яг энийг өөрөө хийж байлээ. Хийж байна билээ. Ач дэр сууж байгаа байхгүй ч. Ямар хөөрхөн царайлаг их нэрт юм бэ гинэ. Али. Царайлаг бүхэн байгаад байгаа шүү. Байх хэвээр бүхэн байгаа. Байх хэвээр. Би ч одоо жоохон амхан болсон сэтгэл бүхэн царайлаг. Юу гараа гүцгэ? Мана баги нэг гэж юм ариука маань бас хүндтэй шалтгаантай би нэг гэж байна. Ээ чадсангөө тэгэл багийнхаа хоёр ахчихсан. Бостууд нь бол ингээд яг амс ясаар ингээд атхаа маань барин зүгээр. Би ч 8 цагт тэгэл шууд ирсэн шүү дээ. Залуу шаруулж ирсэн. Аа. Уурцлаа жоосоо. Яам их гэж. Юм уу хот. Ямар гоё юм бэ? Салийн доктор би ч үнэн шүү. Мэ. Тэгин зөв юм гоё байгаад хэлсэн юм. Би ч яг гоё. Удаатай шүл мэлэх нөгөө л. Удаатай шүл гоё шүү дээ. Тийм. Удаатай шүл чинь Монголын ямар ч гоон зам ресторан менюл нь байдаг шүү. Тийм үү? Удаатай шүл гэж юу? Ариг гэж ирсэн бол баг сахиалгаар хэлэх бах тийм. Удаатай шүл. Менюнд ер нь байхгүй. Дэлхийд байхгүй зүйл. Менюнд байдаг гоо.
Тийм. Ариг хөх чи хамгийн дуртай. Хөөх энэ цай бүр алдаа. Ямар гоё юм бэ. Ямар гоё. Ой ой ой. Ачльтай юм аа. Хөл зуур хэрэгс урсан юм да. Кичтэй цай. Ямар ч асуудал байна. Ганц шалтгаан юм. Эхнэр нь ямар хөөрхөн юм бэ? Ямар ажилсаг юм бэ л гэдэг. Нарийн нандин зүйл их байна шүү. Залуустай бүгдд нь амжилт. Нарын солонгыг харъя гин. Нарслахыг харъя гин арай. Би байж штэ. Би ажиг нэ. Шүү минь яага вэ? Боролцсон байна штэ. Сонгуул гэдэг нэ. Биш бүр айл исмэ санагтчлаа гинэ. За эд эд эд. Учрал Тимонд амжилт гинэ. Учрал Тимон амжилт. Мундаг шүү та нар. Сайхан эрэг энергтэй гоё шүү та нар. За баярлаа. За баярлаа. Тэгээд айлын хоолгууд. Айл хэн хэлсэн хоол юм бэ? Тэр учрлын хэлсэн хоол юм. Учрлын хэлсэн хоол юм. Яах вэ? Энэ хамаас амттай нөгөө нэг шүлний ялсан шүлэн. Ээ, за манаха. Ийссэн бол гоё хэлбэр мэлбэр орлоо хэрчих. Айлын хоолгуудыг маа лайв бол одоо яг одоо энэ айлын хоолоо амтлаад шууд тамшаадад иддэгээр алдартай. Отго. За отго. Чага ямс амса. Ямар амттай вэ? Аа, хөтлөс. Хүмүүс нэгээр гутлаа юм идвэр амар дүдэм. Аа, шууд ям. За чери ямар байна? Хаяа те. Ямар байна? Хам гутсаа. Юу яасан бэ? Тэр мөргөөд амтлаа. Оо. Цай бол тасархай. Тасархай байна уу? Гэхдээ үн чансан хэд бол нэр гоё юм тий. Юу гоё цай баг. Аюу гоё цай чам. Амар гоё юм. За манайхан комент үшээ. Ёсто тасарчихжээ гэнэ. Амжилт хүсье. Учирлыг дэмждэг шүү гэнэ. Гоё Монгол хоол хийж индэ мундаг байна гэж. Шуудаа тавгийн ханаас авсан бай гэж. Шуудаа тав хана. Шуудаа тавгийн ханаас авсан бай гэнэ. За. Аа энэ юу? Энд юу шуудаа тавг алга дандаа морьтой тав, морьтой тавг байна. Морьтой тавг байна. А энэ юм бэ? Энэ юм бэ? Аа энэ юм. Хом декорын дэлгүүрээс авсан. Энэ манаа. Тэгээ битгий нөтэй хэлээрээ. Удлаарсан. Амар л. Роялын төгсөгч. Тэ хом декор чамын гол чамд бартраар өгсөн юм энийг. Аа за. Тэгвэл рекламад хэрэггүй шүү дээ. 14 дэх ч хямралгүй байна. Тэгвэл хом декор савга өөр надаас авсан гэж. Энэ бол basic basic basic. Маргааш эхнэрийн завраар гэдэг нэвтрүүлгийг чинь бас хүлээгээл байж байна. Манай хоёр. Тэр өссөн. Хайр өссөн юм. Хайр өнөөдрийн бас би хараа хэрэг ингэ хараадсан. За, айлын хоол буудаж яваад лайваасаа хоцорсон байна штэ. Бас айлын хоол буудаж байна. Оо, ямар гоё хоолнууд вэ? Учирлаг дэмжиж байна. Гоё юм аа. Дөнгөж хоолоо идэж дуусаж байсан чинь арааны шүлс ялгарч байна шүү гинэ. Ариг өг чарж байгаа дуртай хот идэжсэн. Сүлт темка юу асан штэ. Аа. Манай хөтөл арал дээр нэг тийм хаарч байсан штэ. Удаан болоогүй нэг үү. Үгүй, гоё. Бүр хэн болсон байсан. Болсон мэн яг байсан. За, айл яа бол бодож байна. За, тэгэхэд нууламжлал ясаараа амралтынхаа өдөр өнөөдөр айлын хоол бууд чинь жоохон орой буудаж байгаа олоочлаараа. Өнөөдөр бас айгүй их ажилттай өдөр байлаа. Хэд мянгал байна одоо? Мундаг ах шүү, хүүхдийн төлөө өсвөрөнсний төлөө дэмждэг шүү. Мундаг жүжигчд шүү. Учиралд амжилт хүсье аа, сайхан гэр бүл юм аа. Зүрх сэтгэлээрээ сайхан ширээ засчээ, мундаг байна шүү гэж. Яа, тэр мах янзын адууны мах шиг харагдаад байх юм. Хүний нутагт байдаг болохоор адууны махыг санаж байна шүү. Манай энэ лайв бас гадаадас маш хүмүүс үздэг. Гадаадас одоо энэ үзэж байгаа 12 ч би айгүй сүртэг камер маягаар явдаг багс. Уцтагаад явна. Тийм жирийн шүү. Бид нар чи ингээ. Тийм нэг өрөстэй яг ийм юм болоод яа. Нөгөө ийм юм байдаг шүү. Харин тийч ямар юу вэ? Тийм. Тэр чинь дээ юу ажимд чинь уул манаа нэг найз өнөөдөр тэрлэрийг өгсөн гэсэн чинь та хоёр чинь айлын хоол буудаг гэж байгаа тийм би дараа нөхөртөөгөө айлын цай буудаг гинэ аа яа тэр та их гоё юм бодоод олчихжээ гоё юм бодоод олцсан хөөх юм аа гэдэг байна энэ химэлтэй бодох ийм ийм эвгүй яас гинэ ийм үтэн цэс хямралтай байт амир зүгээр баялаг бодоод олцсон айлч цай уу гэж За маха гаргаараа хайраа өлсөд байна гинэ. За энэ бутаатай шүл бол өстө тасархай байна уу? Үнхээр гоё юм таа. Би өмнөх лайв дээр би нөгөө ингэж яаж ядсан ч хүмүүс ямар гоё юм бэ?
Амтын яриарэ гэдэг юм дээ. Яриа. Амтыг уу. Амтын яриа. За энэ бол үнэхээр тасархай нөгөө яс чансан шүл ямар байдг үлээ маахан тий. Яг яс чансан шүлэнд удаа хийдсэн. Том охин багхуу хоёрын хэрэг засан ш. Тийм үү? Би нөгөө юм хоббит тоглоо манай хоёрс нүүр дагаад басна. Энэ цэцгийн харалт энэ дээр байгаа цэцгийн харалт. Оо яа. Ямар гоё идэхүү. Энэ цэцгийг бодо. Гой сэтгэл гаргаад айгүй гоё. Учирлын ихнэрийн үзэгсэлнтэй яана гинэ. Хай залуу үеийн төлөөлөл болж байгаад баяр үргээ. Францаас үзэж байна. Сайхан олцгоорой. Bonjour, bonjour. Ханас ханас үзэж байна. Хаа ханас үзэж байна бүгдээрээ. Бичээрэй. Солонгосоос үзэж байна. Кореогоос хүлээж агаад үзэж байна оо. Гадаадаас үзэж байна. Айлын өнгө төрх заа тэгээд хоол энэ төр бүгд ямар ажилсаг эзэгтэй вэ гэдгийг харуулдаг юм байна гэж байна. Сайхан гэр бүлтэй амжилт хүсье. Энэ бас ширээ засчих юм байна. Ямар гоё юм бэ? Мундаг мэдрэмжтэй бас эн чинь бас урлаг байхгүй юу? Ер нь бол солонгосоос тийсе ядан хүлээж үздэг гинэ. Солонгосоос үздэж байна. За солонгосоос маш их хүмүүс үздэж байна. Бүгдээрээ нэг гоё лайв дээрээ лайк дараад шир хийгээрэй манахан. Айлын холбоодад явж байна. Өнөөдөр учрал найзандаа ирээд байна. За учрал өтөрийн үед бол одоо би ч одоо бүм таавны хамтлаг гээд оюут ахуй цагдаа бид нар явдаг байлаа. Учрал маань бас оюут ахуй цагдаа стоо хоороор орж сайхан дуулж авсан. Тэмаа гэдэг нэрээрээ одоо дуулж ирсэн. Бид нар бүм таав гэдэг тэр үеэсээ бүм таав тейк оф одоо бид гуравч нь халтуу хийж байлаа шүү дээ. Энэ отхон нэг юм яриадсан үний яриад байгаа юм байна. Амин асуух гол хэлсэн байх. За байж байгаа би хэлээ бүм таав яриад. Тэгээ бид хэд бүм таавнараа бид нар ч нэг Жүүкийн баар, сансрын баар маань дуулдаг юм шиг бид нар бааруудаар дуулаад явдаг байлаа. Бааруудаар хаага хиймэл явдаг. Хаага яа. Бас тэтэ бол би бол 300-аас буудгүй л байсан да. Тэгээ бүм таамынхан бол яг нэг 500-аар явдаг гэсэн шиг байна. Бүр уу. Тав зургуулаа л бүр тавуулаа. Тав хуваана. Ган очир ах чи ороо зургуулаа юм шүү. Зургуул тавуулаа. Тавуулаа. А тавуулаа ах чи таамаар 5 уу 100 зөв би бол 300 авал. Амтлаг хуваасаа хуваасан хуваадаг байсан. Түркээс үзэж байна. Нийгмийн идэвхтэй соёон гээгэрүүлэх орлогийн салбарын хаан. Солонгосоос үзэж байна. Англиас хардсан. Бүх дугаарыг үзсэн гоё блог болсон байлаа гэнэ. Тэр Унгараас үзэж байна гэнэ. Ямар гоё юм бэ? Лондонгоос үзэж байна. Ямар гоё юм бэ? Лондонгоос гоё юм яваалаач. Гоё үзэж байна. Миний найзууд миний хоолыг ирж идэх дуртай хүмүүс шүү гэж байна. За тэгээд айлын хоолоо буудаад явжээ. Энэ отхоо нэг юм яриад байгаа юм. Яас ингэ нэг отхоо? Өөрөд нь харалтсан ингэ. За байж идэхгүй яриа буугаараа том. За, өчигд бит хоёр болохоны зэрэг 2002 он байна уу? 3 он уу? 3 он. Би ч сайлруулгын сургуулийн зүршний ангид 20 дугаар курс оюутан байлаа. Ти Тимона мен тэр үед нэг дуу гарах гээд би ч дуулж үс юм аа. Дууныхан дахилт хайртай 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 юу тэ энэ дуулжсэн тэ. Тэгээ ягаад намайг хэлбэлд тоглоодаг вэ? Тэр байгаа юм уу? Бүүчи тоглолцсон байгаа. Би тэр үед олны танд биш байсан юм шиг байгаа. Уучлаарай та энэ тухайга өөрө ярина уу? Чи яагаад? Чи яагаад отхоо урд болоод чи? Тэгээ пүүжээ тоглоулсан юм бэ? Хамгийн амин пүүжээ айгу. Чи шүрээд. Сүнсээ нөгөө артлаа. Ирүүлэх гэж байна. Намуу эсвэл баярлах юм. Баярлах студид ороод. Тэгээ яг сүнс рүү одоо ороод отхоо олж ирэхгүй. За. Сүнс намаг нэг канаас ч дээ олж ирсэн юм шиг болж аваад. Тэгсэн яг дуугаад дуулчих байж та чи тэгээд хүлээж байгаа клипийг үзсэн чи ямар байсан? Клипийг үзсэн чи клипийг биш юу гэсэн яриаг багхгүй юу? Тэгээд би клипийг хачиж пүүч айгу хайртай хайртай гэж дуулсан. Хуу яа юм бэ? Аа гомдож бидээ. Би одоо яагаад вэ? Пүүч айгаас. Би пүүч айгаас замаар хоши өөр юу болов? Яриад биш үү? Чүт чүт хийх гэсэн юм. Хоча манай яг дээдлээ аяг байсан тий. Яагаад? Тэгээ хац хавь. Тэгээ хац яагаад? Тэгвэл ингээ. Яруусо. А лайв дуусах та хоёр тэгэл тэр дуу юу вэ? Дуулээ. Чи яг тахилтад болоод. Би бадаг. Тэгвэл. Үгүй мартсан. Хамгийн ихдээ яадаг үлээ. Нэг юм яриа.
хамгийн сүлд чи яасан гэдэг юм мама чи байртай гэж хамгийн сүлд тахгүй юу хамгийн эхлэлт нь бас нэг хилдэг бас нэг хилдэг те марцчихжээ гэдэг тэгээд хичнээн жилийн үед амар дуусан тэгээд очролт маань тэгээд отгоор байртай юу гэдэг юм гээд Ялцсан дээ. Ялцсан. Тэр айгу төрхөнд болсон даа. Тэр үед чи нөгөө хайртай, хайртай, хайртай. Манай нөгөө бас сэргэж дээрээ бас нөө учрлын нөгөө дуг сэргэж дээрээ дуусан байдаг шнээ. Тийм ээ. Би ч хамтаа хэрэг. Хоёр үедээ дээ. Гурав дээр. Гурав дээр. Тийм. Одно гэж мэд туу. Түмэн би ч хамтаа энэ илүү чигүдмээр байна. Тэгээд одлж хам. Байна, байна, байна. Ангил тийм. Тэр дуу сэргэж тэр дуулд аглаах аглуу гэдэг нэрээр дуулдаг байхгүй. Аднагч дуулдаг байхгүй. Тий. Аглуу бос хаг цаалуу гэдэг. Түүний сайхан би хавлах надад таалагдаа. Тэр дуу. Чиний дэмэн мэтэн бүргэвтаа. За 12800. Хөгжилтэй юм бэ? Амжилт гин. Сайн өрөө минь дээ. Та нар минь мундаг шүү. Хэ юм хөөхийн одоо дуулаад өгөөч. Сонирхолтой байна гинэ. Батчин. Үгүй мацсан гээ. Хадуулж болохгүй юу? Болохгүй. Яагаад? Чүн болгон болтгүй юм шиг. Аа за. За тэгээ учирлын болгон болтгүй. Учирлын дээр бас нэг хоол буудыг гэсэн юу яагаад? Энд чи бас нэг хууль мөлийн хаягаар тий. Тий тэр. Одоо тэгээд би өгөн тэгээд чамаг ирэх хэрэгтэй чинь. Та нарыг ирэх хэрэгтэй ингээд найзууд ирж байгаа юм чи ингээд илтгэл сонгол монгол явахгүй шүү гэж байна шүү. Тий. Тэгээ отгоогийн бид нар дайрсан чи отгооч. Бид нар тэнд байгаад яриад. Син ч отогч шууд танаа ихнэр зүй залгацсан шүү. Би ойлгоо. Дайв дээрээ. Хөөе танад очим очиг найз. Син надад хэлээд байхгүй. Би өөр ойлгохгүй. Би ойлгохгүй. Би тэмк баах ярьсан бахар дараа нь залгасан чи аа. Танад оч хоол бодгаад. Юу надад оч. Би зүгээр яа гэдэг юм аа гэд. Би зүгээр л ирэх гэж байгаа юм байна. Ирэл л дээ гэд. Тэгсэн чи. Тэр орой тоххоос танаас очив очив гэдэг. Яг хөөрхөн байгаа зүйл шүү дээ. Тэнийг аль харцсан байна юу юм? Хатаа хатаа. Гоё бодод алцсан байгаа ингэж. Яг гоё бодод алцсан. Би анх корона байх туу. Манай ч удаа тайзан дээр гарч болохгүй шүү. Харин тахгүй байна. Одоо энэ дээр тайзан дээр гарч ирсэн. Айгу юу. Энийг байл үзчихдэг уулзаа. Үзчихдэг уулзаа гэж мар 3 өдөр жүрлцсэн байх шүү дээ. Отхоогч дуулаараа. Энэ отхоогчэр дуулуулаа. Сайхан гэрүүд амжилт хүсье. Яагаад пүүжээ тоглуулснаа хэлсэнгүү штэ. Гондоо дах юм. Тэний хүн нэстэн тоглуулсан гэж байна. За хаста мэдхгүй. Пүүжээ шийдэхгүй байна. Пүүжээч тэр үед одоо. Одоос юм. Одоос юм аа. Аа мэдэр дотор. Тэр үед отхоо ойд байсан юм аа. Би тэр үед од болохгүй байсан. Од болохгүй. Гэтэл ад болохгүй л байсан шүү. Бүгд бүгд ч 8 дахь гарны 10 жилийн дурсам ч тоглоод од болсон юм байна. Тийм ээ. Тэмон ааш чи тийм шүү. Тэмон ах намайг од болгоно гэсэн чинь. 10 жилийн дурсам ч тоглоод. Манай ах над намайг од болгоно гэсэн чинь надад л од болгоогүй л юм. Од болчихлоо. Манай дэдлэг хүрсэн хүүжээг од болгосон доо гэж. Яста гомдоод ах юм аа. Тинээ гитлэрээ сочгоо. Йоо энэ атха нэр өөр. Хөлсөө гарт л нээж шүү нэр. Дараагийн айл хэнийх вэ? Отхоо гоё шүү, галзуу хөөх юм а хөвгөлтөө хүмүүс шүү гин. Тэмкө хаал идэлтэй. Тэмкө юм хаал. Али би байна. Эд чин эд чин. Та нар жоохон юм. Тэгээ. Бас дахиад буу зоом уу? А? Нүгүртэй хаал өгт юм уу? Айл авцсан айл авсандаа хүсгүй гоч яваа. Яна. Хүсгүй гоч зүн нэрээ. Хүсэн арчараа хараа. Тийм яадаг хүлээлээ штэ гинэ энэ лайв. Би хэлнийг явах талаас нэмээд байгаа штэ. Ямар гоё. Одоо нэг юм уу? Нэг л хөшөө. Маш жоохон. Энэ яг өнөөдөр танад ирж байгаа нь бас нөгөө нэг яг сонголтож байгаа таарчлаа. Аа баярлаа. Нэг 7 өнөөдөр бид нар яваад л чинь. Учир мондөг шүү илүү ихийг хийгэрээ гинэ. Баярлаа. Баа чири чири идэж гинөө чири идэж гинөө би энэ сулцаа чи чири идэхгүй ингэж байхгүй шүү дээ энэ чи сулцаа таагүй байлаа нэмээ таа нэмээ шинжилж аваад чи гоё юм чи яаж чангаад мундаг имитэг тийм имитэг өснө илүү байхгүй сайн чамж гин борил зуурж гин имитэг баг багтай 8 нас мастад л борил морил зуурж ялаа аа Амны хөхтэс нэ юм. Амны мембер хайрна. Жаргалаа ажиллая. 10 гурилаа зуураа. Одоо гамбер мембер хайрна үстэй. Аа. 10 гурил мөрлөө зуураад идчихсэн.
Тэгээ бас. Одоо ийм 13200. За. Отгой. Эсэ шүү. Би байгаа шүү. Отгой дуул бол улам олуулаа аллаа гэж байна. Отгой дуул 30 аллаа гинэ. Тэр нэг жирийн нөгөө дуул. Хайр ханд очихоор жирийг нэг гудлаа дуул бол гэдэг. Ван нөгөө нэг юу юу? Voice тар. Тишгээд би ингэ ачдаг. Voice тар нөгөө voice яг юм уу? Айл ханд очихоор гүр гүр үзэл бүтээ. Ээ чинь хаасан идэ чинь. Ой. Маша. Чо, бодотоод тоо. Ямар том охин ч юм уу тий? Ямар мундаг юм. Том хөлтөд ичээд яваад өрөөнд орчихсон. Хамт хоол ундаас хийдүүл гоё шүү. Яг ичдэг дэр. Манай хүү сая тэнд очиод би айгуу сандраад байна гэж зурчлаа. Хөргий. Таны чинь манай хүүхдүүд ч юм бол жиггүй үзээ тамийн фэн нэг шүү. Солонгосоос үзэж байна. Мондог шуу амжилт. Солонгос ч баян эхний талаас тамд хэвтсэн байна. Йоо бас. 2-3 удаа шүү явцсан тань. Нэг хэвтсэн. Дандаа ер нь баг ойрхон төрөөд идэм шүү. Юу гэсэн үг вэ? Гэхдээ нөхрөөдтэй болоо. Ялцсан яг хоёр. Аралт. Айлгийн хоол амттай гэж мэдрэмж жижлэх юм байна. Нарслангоо манах дээр нь байгаа ороод гараараа хөөгнээ. Амука амука гинэ. Тана дээд айлын юм уу? Манай дээд манах дээдлт нөгөө ороод гараа. Хоол аваад ороод ирэх юм уу? Эсвэл чи өөрөө ороод иргээс. Амука одоо урьсан ая борин байна. Бид нар одоо эндээс гараа шууд орлоо шүү. Амар хүлэрсэн шүү. Сэтгэл одоо гор. Чи энэ зүгээр халууцаад хүлэрж байгаа юм отхоо. Энэ тийм баггүй да. Ара айд ч хаал өгөх. Сайц. Сайц. Ара айд яг хаал биш шүү гэж. Сайгаа тэгээ тэрнээс болоо сая оцсон ч. Ажгаар яаж гэх тэний нөө илгээ гүшүүд инээдэмтэй үед хаал идэж бас эйгүү. Нэг хаал. Отоо зүгээр солихгүй илэг шич гэдэх юм. Та боцаа халан дэр мэдээч. Аа энэ цэцгээ яаж ингэж чимгэлж ингэж ягисэн бэ гинэ. Хорт хоттой гэдэг юм хэлтэй хүн нэг ийм юм хийж цаа. Ааха. Тэр нь хамгийн гол юм тавар шиг байсан. Тэр би тоох ингээд авцаад. Аа. Тэгээд би бал юм билээ өгөн. Аа. Бал юм шít нэрээ. Бал. Тэр би эхлээд охинтой өгт юм уу гэдээ ийг авснаа би ингээд амар гоё чимглээ тавь. Чих юм болоо зүгээр юм болоо ингээд хаа. Аа. Хоош та балын ашиглаж байна. Аа, тийм биш ямар гоё юм те. Ямар гоё. Тэр хүний хараа уцсан авдаг шít. Тэгсэн мэт амар осныг зарах боломжтой. Тийм байна, ямар гоё юм. Аюу гоё. Энэ энэ цэцгийг хараа асууж байна нэг хүн. Тийм. Гоё харагдаж байна угаасаа. Тийм байна. Би өөрөө хийгээгүй шүү. Энийг олж авна. Гоё юм те. Автобусанд та хэдийг үзээд явж гин харахасаа өмнө өлсөө дунах нэ гин. Ядаж нэг бууз шидээч гин. Айлын гэрийн эцэгтэй нар бүгд л гэртээ хөөхөн гинэ. За, гэр зөндөл байдгүй шүү миний ахгүй юм үгүй юм шиг. Нарс. Нарслан. Айлын дагуур бэлтээр мэт. Яна хараа энэ нарслан тимкад ер нь хоол хийж өгдөг байсан юм уу гинэ. Ямар хай тань суулта. Би шүү мэд хэвчлээ. За, тэр бууснаас хайраа. Чиминий цөм гэдэг. Би бууз хийсэн гэж бодлаа хэлэх айгүй шүү. Хийсэн гэж бодлаа хэлэхгүй гэж. Цөм дуртай. Танаа СК-ийн буузын дуртай болох юм байна яг. Манай үгийн нөгөө нийт бүр дуртай болох юм байна. Хант. Цөм дуртай амар дуртай. Би ингээд олон жил болохоор ингээд хүмүүс хүмүүс тэгчтэй юм шиг байна те. Би энэ хаолнд дуртай болоод тэгчтэй юм шиг байна те. Амьдралынхаа юугаа те. Тий.
Одоо манай нөхөр тийм дуртай, ийм дуртай гэдэг тэрийг нь хийж өгөх дуртай болчтой тий. Отгоогийн хоол бас л өсөж байгаа хэцүү тий. Отгоо бас мундаг шүү. Сторыг манай нэг цараад чи ямар гоё хоол хийгээд байгаа юм бэ гэдэг дивэч ээлч гэдэг. Яа чиний тэр хайлмаг байгаад. Хайлмаг нь бүр амар гоё юм таа. Хийгээд аваад ирсэн гэж бодлоо яриад. Хайлмагаас тэр таван дэх зөндөөс явахдаа жоохон авч аван гэж мартсан байл шүү дээ. Дараа нь хийгээд өгөл таа. Дахиад хийх чийл та хараа. Ямар муу юм юм шүү. Чи угаас нөө юу вэ? Хатдуугээ. Чи 14,000 хүн үзчих чинь. Чи угаас манад нөө одоо хүүхдүүд үсэх байж тооч шүү дээ. Чигээд тооч хүн тооч хийх гэдэг юм уу? Хотгоогоор уу? Чи цалинг нь өөрөө төгөлнө. Бүх хүмүүстээ. Аа. 3-4-оос шал өөр юм билээ. 2-3-оос шал өөр юм билээ. 1-2-оос шал өөр юм билээ. 4 шүү дээ. Атга алдарт их болсон шүү. Тэгээ манай үе ямар амар бурцуу харагдаа. Харин мэн энэ дараа камерта нэлээ бороо. Маск шүү дээ. Маск гэж тийш. Тэнгүүд нь нар дээр харж байхгүй юм яагаад гэсэн чи яг энэ хоёр. Бурцуу байх юм. Тийм биш яг энэ дэр цагаан биш. Нөгөө хайлт дээр гараад яриад байгаа юм чи нар тосол. Ингээ зогсоход энэ хоёр дээр нэг цагаан байна. Зөвхөн бас цагаан гээд зэрэгч. Зөвхөн бас цагаан. Өнөөдөр нөгөө нэг юм зүйсэн. Гойцсон байна, боломгүй их юм. Йой. Нөгөө нэг болтой нэг юм биш. Тэр нэг юм цэллот нэг юм байсан. Чи наваа нэг юм чи гойцсан харагдаад байна. Яаж ч хөдөлгөө гадаа байхаар тэгж ийл. Тэгж хөдөлж гадаа байх. Яаж сүүлийн хоёр өдөр бүр амар давтай. Хурцтай хуура. Оо, манай хүн ананаас дахиад орсон юм уу? Орсон шүү дээ энэ чинь. Буулснасаа дуусан. Анаас дахиад орсон. Гэсэн суурдсан шүү дээ. Аа, гэсэн суурдсан. Яа, нэст хайр гоё юм. Вау, бид ч дээ орсон байна. Арай бол унаад идэт өө. Тайзан дээр гарахгүй юм бол 6 сар болсон шүү дээ. Чи боддоо. Тайзан дээр гараагүй 6 сар. Би өөс сүйс харгаа бүр ингэдэг ийм араас итгэсэн юм шүү. Би одоо сүйс болсноос хойш. Маш тайзан дээр гараагүй. Болсноос хойш би 6 сар тайзан дээр гараагүй гэж үзээгүй. Үзэгчтэй уулзаагүй байсан тохиолдол байхгүй. Асан чи би одоо таргалч. Энэ араа гидстэй болчих. Би одоо төрөнг олгондоо тандаа тайзан дээр гарч чадахгүй шүү дээ. Аюул санаа. Тэгээ эмхтэй хүн бол ялч нэг жил алдтыг тий. Ялчгүй алдсан. Тэгээ эмхтэй хүн бол тэгэхгүй шүү дээ. Тэгээд 2 жил ахгүй. Төрхийнхөө өмнө тэгэл хүүхдээ томортол энэ гэсэн үг бол хэсэг тий. Тэгээд сайн сайн кино жиглээсэж өмсөлтөө болсон юм. Тий шүү дээ. Яг оргоор. Тий шүү дээ. Сая бүтэн амьдрал дээр жинг. Яаж хэзээ намд. Тэгээд өрцөн төрөөсөн байхад. Уусаа тий шүү дээ. Жимсэн альбаар кино дээр хүмүүс нэг гизээ гэж ортол шүү дээ. Альбаар яг хүүхдээ яаж жирэмсэн тохолч. Яг гоо ачаалтай юм даа. Зүгээр яг нөгөө хамт ирсэн юм та надаа тэгээ би жирэмсээ яах юм гэсэн чинь байж болно нөгөө нэг сүрчин өөрөө байж болно гэсэн юм байна. Тэгээ үүтэй үү? Ирсэн шиг та нөгөө их үедээ болохоо чи инфекр юм өсч байгаа. Чирээд оо. Бидэн сартаа амрал мэдрэхгүй томрох тусмаа тэгээд яг яг хэмжээ дээр байгаад байгаа юм шиг. Тэгээд кино зурга 6 сарын турш аваа биз дээ. Тийм шүү дээ. Тэгээд би чинь 6 сар жирэмсэн байсан байхгүй юу? Тэгээд юм дээр чинь том харагдчихсан. Сүүлдээ бүр томроод байгаа маань. 7 сараас зураг авчихсан шүү дээ. Тэгээд төрхийнхөө яг хамгийн аа кино нэгэд яг 5 өдрийн дараа төрсэн. Кино гаргаж эхлэдэг. Энэ ч одоо кино өгч чинь мөөж явах гэсэн үг. Аа. Эхнэрн үзгсэлнтэй мундаг бүсгүй юм байл шүү. Амгийн чи яагаад намайг клипэнд тоглоулдаг юм бэ гэдэг шиг тийм. Би чи яагаад сэлгээдээ суудсан юм бэ? Татах юм а та хэд минь уучрал гэж үнэхээр гой сэтгэлтэй юм а гэнэ. Яг л нөгөө нэгэн үеийн залуучууд оо тэгээд айгүй бэлэн шаардлагатай юм шиг таарсан. За уран холбоогийн дочороо гэж байна хүмүүс. Яг хүмүүс ингэ таа юу адихгүй саналаа бичдэг байхгүй юу? Камера холдуулаад бүгдийг нь харуулж байна. Тэгээд отгоо юм байж ах хинэд очих гэсэн чинь юм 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 бичиж байгаа тийм яг хүмүүс нэг комент хийж байгаа гэсэн чамаа ирсэн шүү дээ. Тэгээд яалтчихгүй гэхтээ яг нөгөө найзын тал ирлээ л дээ.
Одоо тэгээд бусдууд дээр нь. Гүй ирэх. Би танаа бачиг. Бусдууд дээр надад очиж болох ч юм уу гэж мэдэхгүй болохоор. Тэгээд нөгөө одоо бас хүмүүс бас дараагийн тим айл гэдэг. Ингээ бүгдээ нь оруулаад чаял гэдэг юм хүмүүс. А бид тэр их ингээс хожи. Ани иймэрхүү маягтай сууцгаач байна. Чи гараа, чи үсгээ тарих гарахгүй юу? Сэг дээш сууцгаач. Сэг дээш сууцгаач. Тэгээ наваа ямар болох вэ? 2003 онд учралтайгаа сууц ингээс сууж байгаа. Сэг дээш. Сэг дээш дондор ордог татсан маа. 2003 онд яасан гинэ? 2003 онд тэр дуугийн дуулаад учралтайгаа сууц ингээс сууж ах байсан чи биш үү? Сэг дээш дондор орж ирэв. Яа нөө. Эх толчрын төлөө шууд гэж хэлсэн андраа дуусах юм байна. Тийм яг яг хайшаа цангаа ууваа. Юу дүр дүр. Яа энэ тогтох хэр болохгүй байгаад байна. Энэ отхоо бүр илэг авлаа ёо. Чигийнд очороо, жери хаачваа, жерийг харъя. Өнөөдөр би жери яасан дараах юм байна. Яа энэ идэт завгаа. Тийм амьдралтай нэг юм амьдрал байна. Тийм байна бас маш их шүү дээ. Чи лам агаа салта армахгүй байтал. Отхоо галзуу шүү л гээд отхоо савааж байна л гэдэг юм. За заадаг тоо хайвэ. Чи тоо салжид тайсны гараг тайсны гараг. Гөрөөд. Чи 12000 хүний судалтаа танхим гэж Монголд байхгүй шүү дээ. Тэгэхэд энд чамаг 13000 хүн үзэж шүү дээ. Тэгэхээр 13000 хүн нэг тайзанд заалан суудсан байна гэж бодоод миний найз За нэг явла. Шууд жижиглдэ тэ. Отхоо гэгч нэрэ хаа хаа илэг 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 хөвчөлтэй хүмүүс шүү л гэж. Одоо 12300 хүн үзэж. Орж гараал. За за ямар ч сайлдаа ирээд. Энэ жэрийг бас хүмүүс харъя гэдэг юм. Жэрийг одоо юуг нь хартгий. Юуг нь хартгий. Отхоо юм яриулах ёо. Отхоо жэрийг юм яриулахгүй байх энэ сая юу. Отхоо гэж илэг хүчлөө та нэр. Отхоо гэж ийм гоё ихч гэж мдэггүй шүү дээ. Отхоо гэж ямар хөөрх юм бэ? Ямар гоё юм бэ? Отхоо гэж та тасархаа. Отхоо өөрийн гоё. Амар гоё. Харин өөрөө л харуулсан байна. Өчлөлтөө 2003 он суулсан байсан ба. Тэгэл ингэж юм ингэж улаалгаж муулгалахгүй би нарны тас зүрхэн сэхэ яасан сэний би нүхний гараа ийм царайтай байж болохгүй ир хүнийг ингэж авч явж болохгүй за за зотхоо дандаа авч яваа хөчлөлтэй гинэ одоо мөнгөтэй явна зүгээр явна гэж байхгүй шүү дээ. Яа. Заа бас энэ чинь бас нэг юм хувь заяа гэдэг юм уу, хувь тохиолдол гэдэг юм уу. Бид нар соёл урдын сургуульд нэг үед отхоо өтер чи нэг анги байнайзууд. За тэгээ отхоо маань уучрлаа. Бүр дууны тахилт дээр болжсэн юм шүү дээ. Тийм шүү дээ. Бид нар чи баар багы. Баар багы. Тэр чи нэг палатанд хөвтөж танилцчихсэн тийм. Тийм. Отхоо сүлэнгөө нэг палатанд хөвтөж танилцсан. Тийм шүү дээ. Нөгөө манай практик шиг юм бол практик. Энэ хоёр маань нэг палатанд хамт хөвтөжсэн юм байна эмлэгт. Айгу сайхан найзууд тийм. Айгу сайхан найзууд. Саяхан хүртэл манай найз манд коронавирус орч чадхгүй гэж охин дээр мэлэг явуулаад. Манай сэкэч амар гоё сэтгэлтэй. Ачи би Сэк отхоо гэж байгаа ойрхон суучрал гэж зүгээр чи биш. Отхоо гэж байна. Тэгэхгүй юм. Тэгэд энэ хоёр маань нэг палатанд хөвчих танилцсан хоёр юм тий. Хоёр хоёлын хүүхд өвдсөн ханаад ирсэн. Аа тэгэж хэлсэн юм. Манай хүн нэг настай л үү? А хитгэл тоолох гэж байгаа. Тийм шүү дээ. Чи 2000 хэд он өвдсөн? 8 жил юм. Тийм шүү дээ. Манай хүүхд 7 жил өвдсөн. 7 жил юм. А тэгвэл манай охин юм бэ?
хүүхдүүд манай охин өвдөд байлгүй танай хүүхдүүд манай охин гэсэн юм. Зам бүгэ юм. Ямар ч юм тэгэж хэвтээд хаанх уулзаад учиртай ч тааралдаа хөө танай хэр юм өвдөж байна. Гэхдээ охин гэхэд айгүй аим юу ийсэн ах. Ингээд хоёрыг хүүхдээ болоод нэгээд авах барьчихсан чинь. Хүчи учирлын их нэрсэн юм. Тийм үү. Мочаа хатсан байна. Өчлөл ер нь чи хайгуу онцгой залуу шүү дээ. Чимээс аягүй болсон. Одоо бодоод энэ чүү дээ. X Max юу юу болсон болоо. Одоо явж манай найз тань манай гараас зүгээр явж байгаа. Зүгээр явж чичээ. Бүгд бас анзаараас тийм явж. Тэгээд асуусан чинь нэг амиг эвгүй аягүй жүжигч болохоор Мазрада аа. Нэг дуугийн дуусан чи фүүжиг толболцсон шүү дээ. Тэрийг аягүй шүү. Тэрийг бодож байгаа юм шүү. Баяртай санаас та. Одоо тэрний клипи намаа тоглохгүй л бол тэрийг. Одоо тэр клипигээд отолцолцож байна. Яа. Чи клипиндээ намаа одоо сай бүтэн амьдрал дандаа тоглосон юм шиг байна. Одоо бас жоо хит болж байгаа юм. Одоо тэр клипи хийд цац гэдэг. Харин одоо клипи хиймээ. Бүгдээрээ камертаа оруул гоё байна л гэдэг. Би барай зогссон сая бас нийлэн багтахгүй байгаа юм тий. Бас нийлэн барай зогссон ч. Яарчраа отомын. Энэ нэг ганаа шиг. Энийг энэ тавьчвал оруулах юм. Саяны нөгөө гараа барайд ороод ирдэг шүү дээ. Машин дэлгэцсэн. Ари хүн ч шүү дээ. Гэж удаан бичлээ. За, отго юм аа дээр. Маа отго ч алейлаад юм идэх цаг уу. Гол нь хоолын айлын хоол бууд идэх гэдэг. Рекламаа нэг явуучих. За. За, жишээ нь штокэ явлаа. Айлын хоол бууд. Айлын хоол бууд. За, штокэ явлаа. За, явлаа. Айлын хоол бууд. Аа, яаж болох вэ? Айлын хоол бууд. Уудны уудны бохгүй хайли хоолыг бууди ингэж хэлэхтэй бохгүй гэсэн манайд хайли хоол бууд бүгд нэг юм аа амар бид гэсэн бохгүй атгаач одчтой отгоо одчтой гинэ тэр нь ямар дуу юм биш тэр нь ямар дуу юм бэ гэдэг нь ямар дуу юм бэ гэдэг нь отгоо за нарслаг энд байна нарслаг шамаа гарай гэдэг юм би байна Тэгэж шүү. Тэгэж. Сонсоо. Сулчил та яам хэцүү ингэ дарамж чинь. Миний хоол байна. Сайн. Гэхдээ тэр нөгөө байртай юм гэж юм байд юм уу? Байртай. 14,000 үзэж байна. Камерны суйртаа явмаар юм уу гэн. Харин тийм ээ. Камерны суйр зардаг дэлгүүрийн хаан ингэ бодооч. Камерны суйртаа явмаар юм уу та хэд маань гэнэ. Тэгэхээр харин тийм ээ. Тийм зардаг дэлгүүр нэг юм бодооч гэсэн. Гой нэрхтээ буянгууд юм аа. Энэ ч арай биш клип бил бэ. Юу ш өөр юм. Ичмэр юм байна уу? Ичмэр. Энэ ш. Энэ ш тээ. А энэ миний бид уу. Энэ чи текст бил яаж биш тээ. Энэ нэг одоо хэлж байгаа одоо. За. Энэ хэлсэн сонс. Ямаа наа наа. Яг юу гэж хатаа. Миний хэрэг. Миний тэ хурэ тэрэ. Чи энэ энэ отгоо энэ чиний хоол юм уу? Энэ шүү дээ. Ийм хэдий бэлэгтэй биш. Дахилтын отгоо очир дуулуулыг нь. Мэл явууч гараг. Дахилт нь хийж явах юм.
Айлын хоол буудах биш, та нар бүр айл буудахлаа гинэ. Хайртай юу? Баяртай, баяртай. Муу биш үү? Аа! Яа, за за за. Яа, за Жэри нар солонгийн дүү юу адилхан харагдаж байна. Жэригийн увсаар ярддаг дүр хөөрхөн шүү. Нэг яриач гин ядраад. Хөөрхөн юм бэ? Хайртай, хайртай, хайрлаад хардаад. Хөөрхөн шүү. Ам барьж дуулаад байвал. Канаанц мөнгө өгөн шүү отхоо гинэ. Зя ингээд тайлын хоол буудах лайв маань үргэлжилж байна. Тэгээд өнөөдөр нэр найзуудаа гэртээ сав. Яасан гинэ? Тэр үед цайлан авсан юм уу гинэ? Харин тэгэл өөр хинөө клип тоглож батсан. Тэгээд клип тоглож. Юу ч юм уу клипд тавлаа. Тэр үед нөө вита алим байл мэл авчихсан. Хөшөн мөшөн байсан. Вита алим байл. Хааланд орж бичлэнд орж байгаа үед нь удаа авчихсан. Амар оройд чи нэлээ бас удсан юм чи. За дараагийн айл хэнийх вэ гинэ? Эдүүд өнөөдөр энд байхдаа бас дараагийн айлаа тоглолч шин нэрэ. Нэрэ хэлэх бас. Оо найз нь би сайн болцсон. Шансан мах эдүүд би сайн зөндөө. Зөндөө хөвлөцчихээ бүр. Харин тийм ээ. Бүр энэ баг. Ош юу яаж гоо? Секен нэг бахан хүмүүс байгаа нөгөөдөө дуудчих. За дараагийн доног тэнийд очих уу? Яг одоо бичээрэй. Дараагийн доног тэнийд очих уу? Бичээд хэдүүлээ шууд одоо уцаар ярий. Бас дахиад тэнийд очих юм байл гэж ярьсан те бид нар. Тэгээд одоо улс төр мөр тийм хүмүүс яхаар бургуур очих уу? Тий. Одоо айгаа бургуур багсан гэж байна. За одоо тэгвэл тэнийг 14200 хүмүүс чинь бургуур очих нэг ч юм алга. Бүгд ямар ч юм коммент алга. Бүгд амар гоё. Ирэх хүлээж авчихна. Өнөөдөр миний найзын хийж байгаа ажил л юм. А би ч гэсэн өөрөө би ч гэсэн одоо ингээл кинон тоглоал явдаг үстэй зураг авалтандаа ороод явна. Тэгэл эмч хүн эмнэлэг дээр хаалгаа хийн тийм үстэй. Тэрнтэйг л ажиллах найз маань ажиллаа хийж байгаа. Ажлаа ингээл явж байгаа. А хамгийн гол нь бид нар хоорондоо ярьдаг. Ажлаа сайн хийх хэрэгтэй. Тэгвэл хариуцсан ажиллаа. Хариуцсан хариуцсан ажлаа сайн. Чи минь хариуцсан ажлаа сайн. Найз нь хариуцсан ажлаа сайн хийгдэг л. Уу. Баашлаач зүгээр хийд 10 дуудсан шүү. Тийм үү? Хийд 10 дуудсан. Нүг гоё юм биш үү? Нийгмийн хариуцлагын өрөөнд бүтээсэн дуу шүү. Тоо. Харааны онгоц болоо. Ууш ууш гоё. Тэмхэ дуусан юм уу тэр дуу? Бэгийг манаа. Бэгийг манаа. Тэр ч амар хөөрхөн тий. Аа. Би голоо нь өнгөлж байгаа юм байсан. Үш. Чи ч уулын өнгөлдөг байсан болоод би ч одоо өнгөлдөг байсан. Нэр хамтрал нэг гоё өнгөлж. Яа. Одоо ч үгүй байсан. Одоо нэг орчин үеийн дуу нь ч өөрчлөгдсөн шүү дээ. Зүгээр ярьдаг. Үгэнч цөөн болсон. Миний мооч. Миний мооч. Миний мооч. Тэгэл болоо. Одоо орчин үеийн дуу ч. Нэг такт махт 6 өгөн багтах гал тэр. Аль болох хурдан үгэлж үгэлж гэж хэцээ. Одоо зүгээр уунаа даа. Тэгээ хоёр минь гос. Тэгээ одоо амар гоё болсон. Урлаг нь амар гоё юм биш нэр. Энд одооний Хөр гэл хөр. Ямар гоё дулаан уур амьсгалтай гоё айл вэ? Хоол сайтай гэр эзэгтэй ямар гоё бүсгүй вэ? Яриа хөөрөөтэй мундаг. Манай отхов жоохон магтаад өгөлдөө. Манай найз чи угаасаа амар үзэсгэлэнтэй гоё юм хтэй. Тэгээ цогтойгонд очиорой гэнэ. Айл ирсэн чинь нэрээ. Тийм, цогтороо залгалаа. Хэрэг хүн байж байгаа. Тэгээ цогтойгонд очиорой гэсэн хүн хэрэг байна. Бүш манай. Биг Джи гэж байна бас. Гоё айл ирсэн чи хэдүүлээд одоо нэг хүнээ тавтчихад тэгээд нэг гоё урчилтаагаа нэлээд гоё дуудлаа. Тэгээд лайваад өндөрлөө тий. За. Одоо хүнээ танаас бас гоё дуудлаа. Чи чинь цогтороо усаа асуух юм уу? Эсвэл хэрэг хүн харин цогтойгонд гэж байна. Өөр хин бэ? Бояханд очих юм уу? Бояхан бас байна шүү. Тэг юм уу? Чи л ярь, чи ярь тэгвэл. Гэхдээ бүр хам байн хам жохор болж байгаа юм. Сайн хөш, чи сайн дараагийн айлын цалингаа идчих. Тийм үү? Яа гэсэн цалингаа өгөх юм бэ? Чи баяхан очих бол. Зод, яс энэ хоёр. Энэ хоёр юм болоо цэлтэй. Юм болоо цэлтэй.
Цогтоогийн дооч тийм үү? Тэхүү. Тэгээ бас бояахын дооч гээд байна. За энэ ундармаа хичээнд бас очороо л гэдэг. Тийм шээ. Өлзөөгийн хичээнд очороо гэж айгүй хүмүүс шүү дээ. Тэгээ өлзөөгийн хичээнд очороо гэсэн. Хий ярих ятга ярих уу? За гэж би ундармаа хичтэй нэг яриад тах. Ундармаа хичтэй ярих уу? Цогтоотой ярих уу? Хийхээ ярих уу? Мама. Ундармаа хичтэй. Хинээ. А? Хинээд очихгүй. Маа чи зүгээр бишгүй. Халин жаахан уцтаа л асуучихгүй. Бояахын дооч чихгүй юу? А баяахынд бол утгаа ярина. Бичгээ бүр зүүндээ ярина. Анаахынд очих нь гэвэл темка ярина. Ойоо. Очих нь гэвэл жэр ярина. Мөш нөгөө историй дээр чи нэр учрал гэж шүү мундаг боловсралтай мундаг залуу шүү их засаг их сургуулийг төгссөн залуу байна оо. Хараа цайхан энерг ямар мэдээ байсан. Багийнх нь өш мэдээ болж харъя. Багийн мэдээ болж харъя та. Урд хийх эко спорт гэж. Гэвэл историй хийх гэж. Яа үзэлгүй гээд байна. Бага бага мэдээ болж байна. Ашиг. Монголын хөгжлийн ордын эрдэм алтан медаль зэрэг бүгд төлөө өсөлтэй төв. Аяас алт мөнгө. Хөгжлийн ордын авьяас алт мөнгө хүрлэхгүй. Би чи хараа. Хошоо алт мөнгө. Хитэр авт яхаа тэр юм. Хөөе, өсөлтэй уралдаан, уран жилийн өсөлтэй уралдаанд орж үзсэн үү? Авьяасаараа чадлаараа авсан гэж. Авьяасаараа чадлаараа хүнд чи бас. Тэмкө чи уран жилийн бид хүрэлт болох тох. Хөгжлийн ордон драмын дуулан. Хүрэлт болох чи өөрөө зохиодог уран жиргээ чи хүний зохиосон нэг хүрэлт болох. Хүрэлт тол хүрэлт толгон өөрөө хөөдснө чүлэг зохиосон хүмүүс уран жиргээ нураа шигч. Аав энэ чичээрийн мэд аваач. Аа нөгөө нь юу л олор цомор байхгүй юу? Бидний уран жиргээ чинь юу вэ? Энэ юу вэ шүү? Нэр та эн чинь нөгөө сая шинэ үндсэн хууль баталсан шүү дээ. Тэгээ үндсэн хууль ийм шүү дээ. Оо яасан гоё. Юм ахаа минь. Сая үндсэн хууль баталсан гэдэг. Аха. Энэ үндсэн хуулийг шинэ зургууд харуулчих зүгээр шүү дээ. Шүгсэн. Оо тэмка. Монгол улс үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах төв хуулийг бүтээсэн талархал болох шаардлагатай. Шинэ үндсэн хууль ийм шүү дээ. Гоё. Юу гоё. Тийм. Ингээд. За ингээд 14 нь болоо. Шинэ үндсэн хууль. Ингээд чи ямар гоё юм. Тэгээд сая баталсан хүмүүс зориулаад их хурлын дараагаас ингээд дурсамж болох үлдээсэн. Санхны ихэн шүү дээ. Гоё. Гоё. Тэгэхээр одоо ингэж. За хүй. Хоёр ч гэсэн. За үндсэн хуульсан да. Тэгэл би бас авчия. Оо чиний айдсан авсан дээр гоо. Би бас айдсан авчмаа. За мэн. Одоо чи хураан гээд. Тийм баттай гэж. Миний Ахын ай цаа тут улсын хул. Тумаа гэхэд яг чи их нэр нь. Энэ ямар гоё харуулж болох юм бэ? Энэ манай мөнгөгийн бас ингэ хийсэн биз тарай. Аа, тийм биш тийм яг тэр шиг юм байна. Тийм ингээй хийвэл. Ингээч хийвэл гоё юм биш үү? Ингээч гээ нөгөө бүх зураг жаазлах хэрэггүй байх. Дээрээс нь бүгдэр энийг гоё юм нэг. Ер нь ингээл болцоо. Нэг ахын шиг. Тийм байх. Нэг ерөөсөө жаазс ерөөсөө. Тийм том нүсэр юм хэрэггүй. Тийм. Хаан илгсэн. Аа, энэ манай Батмаа гэдэг нэг дүү хийдэг. Айдаа хэлчихсэн. Очиж хийлгээ. Утсаа дугаар нь хилээдэг нэ. За тэгээр. Жаазмаа байгаа болсон биш үү? Аймаа. Батмаа дээр очиж тэмкэ ойлоо. Хүүхдүүдийн зургийг аваад. Батмаагийн утсны дугаарыг хилчээ. Манай яг унтлаар бүр гоё болсон. Энэ жоохон жижиг болохоор жоохон баг болсон. Тэр өөрөө надад үзлийн нэр. Энэ гоё биш. Таамаашаа. Медаль авах юм. Манай жоохон хичвэдэг шээ. Эхнэр наа ийм царайлаг. Хэрэл өөр. Зя. Энд зор зургатай. А ийм ч дээр юм байна. Өөр хэлсэн шүү дээ. Энд дээр үү? Манад бас баах юм. Энэ надад чи сурд гадаа сурж явах үеийн зург баах шүү дээ, тий? Гоё юм тий? Өөр миний хуу яа чи юу шинэ амьд багтаа. Миний харагдаж гисэн шүү. Энэ шүү дээ, очирлах. Аа? Энэ очирлах шүү дээ. Аль? Энэ. Жаац яхан зург хийсэн шүү. Аа, юу хийж байгаа вэ? Стори дээр хийсэн чи харин ингэж харамсалтай шүү. Аа, гоё юм байна. Би яг энэ дандаа ингэж харсан тий. Би энийг харин яг ингэж харсан байна. Хамгийн гоё нь тэр харуур дээр тий арай. Тий, ингээл ингээд. Оо, ямар гоё. Хөөх, ингэж янзламаар юм шүү. Энэ харуур. Энэ тэргүүний сурагч жоос тий. Тий, надад бол дээр үеих шүү. Тий, оо, тийм. Харвард тийм. Ямар гоё. Энийг сурвалж байна. Би ингэж янзлаад байгаа чи. Минийх зүгээр. Харуур дээр амар олон байгаа шүү. Энэ нөгөө нэг тэмтэй энэ чи юу байгаа юм бэ?
Энэ хүүхд ордын эрдэм хатан медаль байна. Оо чи нэг юу гараа хүрэлт болгоор авсан юм уу? Энэ хөтөлбөрийн хатан медаль байна. Залж талаа. Энэ хараа Монголын хүүхд ордын эрдэм хатан медаль. Эрдэм шүү дээ. Эрдэм алтаа байхгүй юу? Тэр ахлах багш маш. Тэр дээдлүүд нь болохоор чинь энэ одоо тэр масцэх байсан уу яг хэвчээ. Одоо би манай намзэг шүү дээ. Алтаа од жанх юм байсан. Би хоёрт махтаа авч ирсэн. Тэгээ эдгээр болохоор миний хурал төрүүлсэн эрдэм шиг хурлууд юм. Эрдэм шигний хурал төрүүлсэн юм яагаад? Тэгээд аггон уруу илтгэлийн төвчөнд Монгол бахархал өв соёл гэдэг уруу илтгэлийн төвцөө явдаг байсан. Тэгэл бусдаанд эрдэм шиг хурлууд. Гоё юм байна. Шиг хандлага мандлах. Би ингэж нэг юм уултан тэгээ. Наач аяас салуу. Тэгээ бас нэг юм. Дараа нэг хүү мөднө үлдээл гэж байна. Чи ингэж гоё яналчихсан юм уу? Ямар мандаг ээ. Өсөрөөр оролцсон байсан байхгүй. Манай найз. Манай найз шүү. Манай найз. Тэр би ямар гоё юм бэ гэж харсан байхгүй. Оо энэ чи юм уу? Танаа мөч яг юм биш. 96 он. Тийм байх. 96 оны баян зүрх дүүний хөдөлмөрийн аавар шүү. Яа. А нөгөө зураг энд бас биш тараа. Гоё. Тууцнуудын хэсэг бас нэг дор хийцсэн аа. Надад ч нэг хөтөлбөр явах гэх нь. 97 он гэж ямар хөөргий. Тэг ойдөг байсан байхгүй. Одоо бид чинь хуулган байгаад. Одоо энэ ойж өгдөг байсан байхгүй. Тэг чигэр чи чинь салахгүй хараа бүр ингэ юм. Баян зүрх хөөргий 97 он хөтөлбөр гэдэг ийм байсан. Оо ямар гоё юм бэ тийм. Ийм жижигхан байсан шүү дээ. Энд одоо ч хам тарахгүй зү тийм. Энд чи жоохон байсан юм чи тэгээд. Усан шилдэг ойтон болж ирсэн. Оо ямар гоё юм тийм. Хинээ сочлоо яасан байна. Цас гоё гоё. Хатаргу те. Хаалт ээ. Ямар цаа мислий 2600 шилдэг залуу байна. Хатаргу. Тийм ч ямар цаар отгоо отгоохад очилт мартаа цас. Тэг чи ингэж тиймка. Одоо надад би тантаг нэг тоосон. Оо. Нийстэ мундаг хийгээцгтэй манай нэр. Тэ. Ингээд нөхрийнхөө юм гоё медаль юм гоё. Ашаад ингээд тээгөр нь асна шагналууд нь. Хөөш энэ хараа штэ эс мьюзик. Эс мьюзик. Оо тийм биш тийм. Шилдэг хип хоп клип номинац. Ямар дуу болчихсон уу яахгүй. Ямар дуу авчихсан. А дуулахаа болчихсон юм уу? Ийм дуу хамгийн сүүлд хийсэн штэ. Тэгээд оссон та 8 он. Аа тэгээд гоё юм аа. Шагналаад оссон. Эхнэртэй найз гинэггүй ээ. Би гişөний эхнэр байх байсан. Тийм ээ. За энэ ингээд одоо өргөмжлүүд нь бүх. Гэтэ ингээд өргөмжлүүд нь ингээд багчгүй багчаа. Энд дээр үе гардаа ингээд бичгийн машинаар бичдэг байсан баа өөстэй. Яа чи хэдэн оны хэ? Энэ одоо харач. 96-аас 97 оны хичээлийн жилийн сургуулийн тэргүүний сурагчаар шалгасан талбарт диплом тууз мөнгө шаглаа шаа. 97 дугаар сургууль. Би ч нөгөө 97 он юм чи. 97 дугаар. Энэ бас дээрийнх нь шүү дээ. 97 дугаар сургууль юм чи. Тэгээ 97 оныхан уу? Энэ миний мэдх Япон орн зохиомжлогийн уралдаанд 1-р үйлс нь нийслэл 97 дугаар сургуулийн очилтыг өнө өнөхийн зүйлээр шал Японы Hop Hum Mac MNBB сонин өндөр кэн цан гэж байна. Бид нар ч гэсэн ийм айгүй хийм байдаг. Тэгээд бидний гоё ингээд ч юм бол хар багаас чи ч удаа бүр Ийм юм. Бид нар гэхдээ ийм юм а ерөөсөө ачаалбаг төгж ингээд цогцолтгүй юм байна. Тэгэхээр бүр уучлаарай бид их таарах юм бүр амар хавцсан тийгээ. Тэгээд сүулдэ энийг нэг болсон тийгээ юу болсон бэ? Энийг энэ бүр дээр их. Оролдоо сэтгүүд юм шүү дээ. Оролдоо сэтгүүд хүүхдийн ном төгс. Содмон дурж агсны мэдлсэн 70 жилийн оролдоо сэтгүүд хүүхдийн ном бүтээх уралдаан дамжилт 2 дугаар байж шалгасан 100 сая төгрөөр шалгаж ирсэн. Яа, тэр үед би баяжчихсан биз. 98 он. Би ч аах бай. Эх тэмцээн уралдаанд орох зөндөл мөнгө авдаг. Гэхдээ нэр бид нар эдрийг хараа хүмүүс аш холбогд өгдөг юм гээд яг ном дэвтэр завсны орчдог шүү дээ. Өргийн нөгөө амар их олимпиад ордог гэсэн. Тэгээд айгүй хөдөлшлөрийн болдогсан. Бүх мандат юм би ингээд хадгалцсан. Тэгээд мандатуудаар нас би ингээд альбом хийж байгаа. Айгүй туу утгах story дараллаа. Өргөжлийн министр яваа. Юу? Нэм осрын уучрал гаадр бороогод. Ном гаргасан юм уу жоохон да? Шүлгийн ном аа. Шүлгийн ном тэн 7 он гэж байна. Эж зэрэг нэг богд уу. Хавд хасар өвлөг ээжийн хүүгэн эзэн жинсэнд хатан зоригт хавд хасар эглгүй хүч ингүй их зориг эрхэм сайхан сэтгэлийг өөр хин ч биш өвдөн ээжи өгчээ. Их эзэн Чингис хасар хоёрт илүү ч үгүй дутуу ч өгөөчээ. Мөр чаад уу гэхгүй амар. Шинэ. Шинэ ус ид зураг хийснэ чим
Манай хоёр гэртээ гоё хэл. Тэгээч. Яг ингээд гоё. Өөртөө зурнуудаа өгчих юм ээ, тэ. Өөрөө ирээд тогтоож. Тэгээ эн чинь нөөг хараа хүний дээрээс унж барьсан чи ямар тийм аюулгүй. Хөнгөн багхгүй юм материал нь. Энэ богд болдог шүлт нь гоё юм шээ. Аа. Богд болдог шүлт нь их гоё шүлт. Өөрөө яруу уншаад таа. Богдуул. Богдуул дархан цастай. Богдуул аваа тахилттай. Ингиж уушгүй мэд. Богдуул. Богдуул. Богд хааны уул. Богдуул. Богд хаан би. Отов та би. Отов ба. Чи энэ авраг тасан уушаадах та. Авраг тасанд бас явж исэн юм чи за. Ариун тагшингийн орны агаар нь хичнээн сайхан билээ. Йоо. За айл хоол буудна гэсэн та нар ч айл нураалаа гинэ. Энэ манайхыг орж үзэх. Манайхыг орж үзэх гэдэг. Манайхаа. Эхнэр нэг цэгцтэй мундаг ажилсаг юм аа гэж. Энэ зураг ямар гоё хийгээвэ. Бас нөгөө зураг мөнгөгийн найзэр хийлгэн гэсэн биз дээ гинэ. Тийштэй. Нэрээ тийштэй мөнгөгийн найзэр хийлгэсэн ч яг адилхан юм байна тийм ээ. Нэг найз ах үйдэл гэсэн. Нэг хүн байж байна. За ингээ 14 сая хүн үзчихэ. Алийн харин цогтооро яриад. Сайн байна. Ганц гой дууд уулчаа тэгээд яриад. Цогтоо гээд тэгээд. Цогтоо гээд очив. Цогтоо гээд дуулч. Үгүй биш би. Нэмээ цогтооро яриад. Ирэх л амар. Хөөдөл гой дууд. Ха? Тэрхүү дууд. Ямар ч айн гой дууд. Бүгдээрээ. Та нар айлын гэрэг хараа буулгасан байна. Газраар нэг. Манай дууч юм зүгээр. За бүгд нэг гой дууд уулчаа тэгээд яах вэ? Аа цогтооро ярьж байгаа юм байна. Тий. Цогтоо шууд спикер дээр тавил яаж. За өнөөдөр бид дайлын хол буудад явчихээн яг одоо лайв явчихаа. За дараагийн тооны хагасаанд айл буудахыг танаад очооч гэж бас хүмүүс бичиж байна. За хүслээ та хоёрын очил болж гинөө. Тэгвэл яг юу биш юм бэ? Юу гэнэ? Биш юм бэ? Юу яасан гинэ? Өнөөдөр ирэх байх гэж одоо биш юм бэ? Эрэхтэнд очий тэгвэл заая. За окей. За окей. За эрэхтэнд цогтойгийн хүслээ хоёрыг очихаар боллоо. Цогтой найз нь очин штэ юмаас юм лээ. Яна. Цогтой найз нь очин штэ юмаас юм билээ. За за за. Алуу. За. За тэгээ тэгэд. Да лайва өндөрлөө. Ямар ч үсэн үргэлж ирсэн дэх баярлаа. Сайхан. 14,000 хүнтэй хамт очиллоо. Танаа гэрс бид нар чи 14,000 лаа ирлээ шүү. Тэгээ өдөржи нөгөө шал өөр уур амьсгалдууд яваад энд дүр хэсэх гэсэн. Энийгэд гоё. Энийгэд аз жаргалтай байлаа. Бүгдтэй байлаа. Сэгэгийн үгийг сонсөй. Бид нар ямар байсан бэ? Маш их баяртай. Тэгээд орд нөгөө айгүйх сонгуулийн ажилтай. Яг нөхрийгөө ингээд тэр сонгуулийн ажлаас төрч чигсэн хугацаа нь ингээд салгалж өгсөн Темка найздаа, Наран солон найздаа, Отоо найздаа, Жэри дүүдээ маш их баярлаа. Тэгээд хоолыг манай самтрахын эцэнд маш их баярлаа. Тэгээд яг энэ хоол жоохон царай муутайсэн ч гэсэн чөлөө хийлээ амттай болсон юм шиг байна. Хоёлаа л гоёсэн байна. Кейк мэйк хийдэггүй. Оо кейк манай охины хийсэн кейк баа. Эднэ. Одоо тэгтээ юу 14,000-аа болиучад идэх гэж байна. Тэгээ. Тэр үнэ хүмүүс харуулаа хоол идчих бас эвгүй юм аа. Хани ардуур л яс яс идэ. Айгу эвгүй байдаг байхгүй юу? Нэг арасаа эвгүй эвгүй байдаг байхгүй юу? Оо яа. Камер халтлаа яа гинэ? Камер харахаа. Камер холдлоо. За за ингээд бидний лайвтай хамтдаа байсан 14,400 хүндээ баярлалаа. Бүгдээрээ нэг гой зүрхт илгээгээрээ. Би биэндээ хайр түгээцгээе. За тэгээд тэгээд тэгээ юу яа? Нөгөө нэг ямар ч байсан дидик сахан гэртээ хүлээж авсан. Найс та. Баярлалаа. Маш их. За найзуудаа баярлалаа. Баярлалаа. Уусан болон баярлалаа. Очирлаа. Маш олон ажлынхаа хажуугаар цааргалгүй тэгээ хойш тавилгүйгээр яг бид хэдийн энийг бас тасалдуулахгүй өнөөдөр их ажилтай байжгаад амжуулаад ирээд ингээ сайхан хоолцаа бэлдээд хүлээж авсан учрал Сэлэнгэ хоёртаа маш их баярлаа. Баярлалаа. Цаашдынхаа ажил төрөлд нь амжилт хүсье. Баярлалаа. За манай учралыгаар зочилсан лайв маань одоо нэг дуудуулаад өндөрлөх гэж байна. Тэгээд айлын хоолоо буудсаар явж байна.
Дараагийн айл цогтой үслэгийнд очихоор боллоо. За тэгээд бүгдээ нэг дууд дуугаад болчих уу? За тэгээд учрал учрлын дэрсэм чи учрлын блюз. Бид ч юм уу тэ маш. Учрлын дэрсэм чи учрлын хорвоо гэж болчих. Учрлын хорвоо эргэх амдэрлэн ч учрлын өдрлээ. На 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 иргэх амьдралын шуучрлын үлэрлээ. Баярлаа. Баярлаа. Дараагийн дугаарт хоолбуудын лайваараа уулзъя. Цогтой хүслээгэнд очих болно. 18 цагаас хийх болно. За ингээд өнөөдөр учрлынд байлаа. Баярлаа. Баярлаа. Баярлаа.